бид нэрч 1-р сард дуустал сулрахгүй нутгийн төвх хэсэг зүүн зүгийн зарим нутгаар засварч говьтал зүүн зүгийн зарим нутгаар дарганг дорндын нутгаар явган шүрхшүрхийг цагур орчны шинжилгээний хүрээлэнгээс анхаарууллаа. Төвийн зарим нутгаар 1-р сарын 27-28-ны өдрүүдэд засварч нутгийн зүүн хэсгэр маргаашаас эхлэн салхи секундэд 12-14 метр хүрч ширүүсэх юм байна. Улаанбаатарт 1-р сарын дуустал өдөртөө 20 орчим градус шөндөө 28-30 градусын хөтөндөө байх юм. 1-р сарын дунд үеэс хүйтэн ирж инхүү жангарч нийт нутгаар шөндөө 35-53 градусд хүрчээ. Захуун голын ихээр бол шөндөө 45-50 градус, өдөртөө бол нэг 33-38 градус. Яг ус нуурын хотхоор дарахтай, ус нуурын хотхор болон дарахтай хотхор идэр тасгалын хөндөгөр бол шөндөө нэг 40-45 градус, өдөртөө нэг 26-31 градус хүйтэн. Хөрөн бүлчээр хинтийн уулархаг нутаг, тэгээд идэр тис хараа өрөө туул тэрлж голын хөндөгөр болохоор шөндөө нэг 33-38 градус, өдөртөө нэг 20-25 градус хүйтэн. Говийн мэс нутгийнхаа баруун хэсгээр болохоор арай гайгүй дулаахан тийм ээ, шөндөө 19-24 градус, өдөртөө 9-14 градус. Бусад нутгаараа болохоор шөндөө нэг 25-30 градус, өдөртөө 15-20 градус хүйтэн байна. Цагаар өнгөрсөн үйл бий 2015-ны 1-р сард бүх нутгаар дулаахан төв, говь талын хэр нутгаараа өдөртөө 3-6 градусын дулаан байсныг цагуурчид сануллаа. Өнгөрсөн үйл энэ хүүхдний ирч суларч хамгийн хүйтэндээ шүн 24-25 градус байсан байна. Харин энэ жил ялангуяа 1-р сарын цагаар олон жилийн дунд чиг хүйтнээс хоёр дахин чангарч ирс хөтөрчээ. Цагуурчдын мэдээлснээр одоо нутгийн ихэнх хэсэг зузаандтай байгаа юм байна. 1-р сарын сүүлийн 10 хоногийн үрчлсэн цагаар мэдээлэлэр хүйтэн ирч сулрахгүй, харин ч нутгийн зарим хэсгээр зас нэмж орон шуурна гэдгийг цахуржид сэрэмжлүүлж байна. Яг өнгөрсөн 15 оны 1-р сар бол харьцангуй их дулаахан байсан. Монголын бүх нутгаар агарын сарын дундаж температур олон жилийн дундаж тань харьцуулахад нутгийн ихэнх хэсгээр бол дундаж хэмжээнээс 3-6 градусаар дулаахан байлаа. Ялангуяа 1 сарын сүүлч 20-ийн үеэс одоо 24-5 хүртэлх энэ үед бол бас нэлээд харьцангуй хүднээрч суларч говьтлынхаа нутгаар бол өдөртөө 3 градус хүрч одоо дулаахан байсан. Уулархаг ус нутгаараа 15-20, талхэрийн бүс нутгаар бол 7-12 градус хүйтэнтэй байсан. Тэгэхэд одоо энэ жилийн одоо өнгөрсөн хоногудаа тэгэхэд одоо холуудынхаа хөндөгөр 40-50 градустай хүйтэн онж, талхэрийн бүс нутгаараа бол 25-34 градус хүйтэн онж байх жишээтэй. Энэ жил бол харьцангуй хүйтэн байна. Дарахтай хотороо шөндөө 42-49 градус, өдөртөө 30-35 градус орхон сэлэн, хараа өрөө туул тэрлж хэрлэн голын хөндөгөр шөндөө 34-39 градус, өдөртөө 24-29 градус, бусад нутгаар шөндөө 26-31 градус, өдөртөө 16-21 градус хүйтэн байна. Хэрлэн онон уулз халах голын хөндөгөр шөндөө 35-40 градус, өдөртөө 23-28 градус, бусад нутгаар шөндөө 28-33 градус, өдөртөө 18-23 градус хүйтэн байна. Говийн нутгийн хойд хэсгээр шөндөө 28-33 градус, өдөртөө 17-22 градус, бусад нутгаар шөндөө 22-27 градус, өдөртөө 12-17 градусын хэмтэй байна.